Saatte öltük bin. Neyin eminci bin lan. Kutu dukin bir tane inigin de lan. Hayır saatte uktarsın ben. Daha bari durun deriz. Takım da tavda ha. Uksuz tövd. O, in margan tövdün çıkın. Daka tutuk ne. Boda koğuttun onu kasım sarasta. Ажар түлтэн хөвдөлөл баруун зүүн хаалтал фон тамун сүлдэн хөвдөл зингэр арай илүү байна аа. Харал дээр илүү байна аа. Огоо дэн. Аа, байц удаалцалтал. Төрөөний нэг дагаад жирж магадгүй л болдоо байна та энэ нь. Яг гад байна та. Аа, байц удаалцалтал байна. Та барилтана шуурхадара. Дадо хүчүүд үз яасан утаа барилтдаг юм бэ? Танжар чүлтэн дотор шуудаг нэг өвөр мөц. Гар унд нь хонгоцлоо. Юу ч ярихгүй. Азер юу болов сая? Сая юу болов саарсан гоо? Хоёр гото 4 минут болчихсон байна. Одоо 5 минут болох юм бол шуудгдуулнаа. Заадр артын тогоодод тартын хэрэгтэй чадсангүй аа. Эргэн жилтний хувьд. За барьцалтаа давлаа. Дэхин зорг гаргаж мишсэн таун таа. Зас баруун гараараа сухтаа зүүн гараараа шуудлагтаа дураад авлаа мөнгөсөлтийн хувьд. Дэргэн жилтний хувьд бол хоёр гараараа шуудлагдсан баг шиг байна. За тулаад битчлээ. Урагшаа тоогдуулах уу дээ. Яг жилтэм. Найк брендинг Монгол хөтлөлтөө байна.
За баруун талаараа болгоод сан жуудгны өрчөн зурцгээсэн байна. За барьцыг халтаа үзлээ. Тавгүй байна. За баруун талаараа барьж байгаа давхар жуудгны өрчөнд хүрсэн байна. За эндээс мөнгө зүйлдээ дараа илүүлэхэд мэдхээр байна. Дэргэм жүлтэн бол бас хийцтэй. За дотор өхилчлөө. Их дарг мут. За баачка ургийн мхий хийлээ дээ. Түрээ төлсөн бярдаал. Түрээ хөлөө. За хиний хөвд бол маш сайхан тогтож байна. Шарчтуу. За гамгүй зүтүүлээ. За заа ихтэй шахад турч өсөрөг батавлаа.